За. Тэгээд одоо намайг энэ тоглоом сонирхогч гэж бодож байгаа. Гэхдээ үгүй, би мастер. Яг ихэнх тоглоомнууд дээр би зөвхөн сонирхогчоор тоглодог байсан бол энэ тоглоом дээр би жинхэнэ мастер. Одоо энийг устгах юм зөө. Мобайлаар таавар устгах шиг. За, нэгийг нь дэлбэлцэн. Дахиад нэг нь дэлбэлсэн. Дээшээ гарч одоо дуусна. За. Дуусгалаа. Амархан байлаа. Мэдээж энэ бол зүгээр ботууд удахгүй хөгжөөд ирэхээр хүмүүс гарч ирнэ. Энийг нэг 20 минут тоглолчих уу? Энийг бол ер нь хүмүүс нэлээд их тоглодог. Гэхдээ бичлэг хийдэг хүн бол цөөхөн. Яагаад гэвэл хүмүүсийн бичлэгийн стандартад бараг л нэг нийцэхээргүй, хүн бараг үзэхээргүй тоглоом гэж бодож байгаа. Би бол итгэж байна. Энэ надаас өөр тоглодог байсан. Тэгээд хуучин дурсамжин сэргэхээр хүмүүс байгаа хаа гэж бодож байна. Би ойлгомжтой хоёр AB-г нь устгачаа тэгээ C рүү нэрнэ. Үнэхээр амархан тоглоом. Тэгээ багийнхандаа шилждэг юм аа. Одоо ингээд шилжиж болно гэсэн. Энэ өвгөнд би үнэн дуртай. Яаж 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 хайнаас юу? Base is under attack. Bravo. За, нэгийг дуусгасан. Өөр хайн байгаа юм. Өө, энэ чинь шууд ботуудтайгаа биш, хүмүүстэй гүйжээд эхэлсэн юм биш. Энэ нэг монгол хорь. Дараалсан 2 kill ёо, янзтай. Энийг л дуусгах, энийг л дуусгах. Дуусаа. Тэгээ рүү явъя. Base is under attack. Алаад чугар хүн байна уу? За, дуусгасан. Ардаас бууж явах шиг л байна. Тэр надад хамаагүй. Эд нар яагаад гэвэл намайг хэзээ ч онохгүй. Ээ. За. Ингээ арга дууслаа за. За, дуусчлаа. Эхний game бол нэлээд амархан зөө. Тэгээ сүүл рүүгээ жоохон гайгүй тоглодог хүмүүс ороод ирнэ. Тэгээд явахад тэд нартай алалцаал явъя да. Юу, авдраа бол тэгж байгаа л нэ да. Энэ баатрыг бол би авна удахгүй. Энэ парт дээр авна. Миний байнгын тоглодог байсан баатар. Юугаар тоглох вэ? Энэгээр нэрээ ойр цуглаа юм. Аа, түрүүн тоглолцсон шүү дээ. Тэгээ бүгд мөнгөөр. Энэ skill нь нисдэг зөө. Нисэж байгаа буудлаар аймар үр дүнтэй. За. Алдсан. Нэг Монгол гартаа дарчтай Монгол гарч ирсэн ална. Нэг kill. Нөө Монгол гарч ална одоо. Өөр арга байхгүй, Монгол гарч байсан ална уу? Дахиад арга байхгүй хамуудаа. Дуусъя. Йоо, за. Янзи. За, манай гар дуусахаар гарсан тэр оронд минь kill хийгээ байж. Өөш. Өөр гарууд байна уу? Үу яа, осроо ойчоод үхдэхээ мартсан байна. За, аль үзмээр юм бэ? За, ийш. Үгүй шүү дээ. Манай энэ чинь тийч тулж байгаа сте. Үгүй, ард чинь нэг байгаа. Энийг алъя. Йоо, миний эмийг ардаа. Яа, тийм юм чаргагүй. Тоглолт дууслаа, манай хожлоо. Easy. Easy peasy. За, киллээ дахиад эвдэх үү дээ. Рекордоо. Одоогийн байдлаар хамгийн сүүлд 7, хамгийн ихдээ 7 kill хийсэн байгаа лүү. За. Энэ баатар шүү дээ. Миний авах гээд байгаа баатар чинь. Одоо энтэй биш, энтэй солино. Өвгөн бууж аймар хэрэгтэй шүү дээ. Өө ёо, өвгөн бууж хэрэгтэй шүү дээ. Зарим баатрууд нь бол шаал хойг зөө. Зарим нь бол гоё. Шууд тоглолт эхэлнэ ш. Эхэлсэн үү? Одоо би энэ баатар бүр алдаг. Харж байна уу? Энэ баатрын нөгөө skill юм хамгаалтын юм тавьдаг юм. Аймар энгийн skill тэй. Тэгтэл цохилтынх нь хүү ч юм уу хамгаалалт хийдэг бүр үүнээс сүртэй. Дээрэс нь ойрын зайнаас тулалдаж мулалдаад л. Дуусаа. Дахиад нэг kill. Дороо дороо буцаана. Дуус. Буцаана. Ма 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 дуусаа. Өөр хаймаа муу сайн бэнтнэр оо хамгаалтаа хийгээд тэгээд шууд буудаа шүршээг унаа шүү дээ. Тэгээд толгоороо унтаж байгаа. Энэ дээр толгой молгой гэж юм бэ? Тархитах энэ гэж байдаггүй байхаа. Наа, нөөц бэнтнэр хаймаа нү. Би үзье. Үзье бэнт. Дуусга манайхан, дуусга. Ее. Дараачийнхыг нь хүртэл маш амархан дуусгалаа. Окей. Микрофонтой болсон. 5 kill юм уу? Энэ kill нь энэ дээр гарч байгаа юу мөн үстэй? Би буруу хараад байгаа юм. Өмнө энэнгээр тоглоход аймар гоё санагдаад байдаг гэсэн. Одоо үнэн суух санагдаад байх юм. Тэгээ яг тоглоом нэг биш шүү. Тэр Баатар энэ нөгөө нэг хоёр дуулгатай баатар хийж байгаа юм. Тоглоомын нэрийг нөгөө юу асуудаг хүмүүс байдаг шүү дээ. Би энэ коммент хэсэгт үлдээнэ. Комментээс үзээрэй. Өвгөн буучаа авъя. Өвгөн бууч шилдэг баатар штэ. Өвгөн бууч, өвгөн бууч чи зайл. Өвгөн буучаа чамаар солино. Маа бацаан минь энийг хүчийг нь нэмэгдүүлнэ. За одоо өвгөн муучийн хүчийг нэмэгдүүлье. Манай ах бол сайн бод юм. За энэс бол яг л хэрэгтэй шүү дээ. Чи суугаа, чи суу. За. They are you know би өөрийнхөө нэрийг солихоо мартсан юм байна. Яг тоглолт эхлэхээс өмнө өвгөн буучаараа тарихтیں۔ Янз янз хэрэгтэй шүү дээ энэ чинь. Оо, kill. Өвгөн бууч эвгүй гэж хэлээстэй. Тэгээ нааша гараад ирэх юм бол шууд ална. Ээ, эсрэг багийн өвгөн бууч нь алчлаа. За шууд ийш нэг орно, энэ бүр эвгүй. Өвгөн бууч сайн л да, гэхдээ энэ бүр сайн зөө. Одоо та нар зүгээр л харж байна. Энийг зарим хүмүүс зайнаас тоглодог гэдэг тийм. Гэхдээ миний хувьд бол тийм биш байгаа шүү. Муу асуудал үүсэх банд минь. Миний хувьд бол энэ бол зайных биш. Энэ бол шилдэг ойрын зайны тулаанч. Хүмүүс энийг зайныхаа л эсрэг багийн өвгөн буучд орсон байгаа тийм. Би буруу санаагүй бол. Дээрээс нь энэний хамгаалтыг төгс гэж хэлэхэд ч буруудахгүй. Double kill гэл. Three kill. Оо, хамаа өнөө маргаашгүй гусуулах цаг чинь болцсон байж тээ. Өвгөн бууж эргэж ороод өвгөн малгалтал нь авна шүү дээ. Дуусгая, дуусгая, өөр арга байхгүй. Оо, яач вэ? Зүг. Яа, баж. Клинч, гацалтанд орсон. Оо, нохоо. Энд чи амиа нөхдөө нэг тэнэг skill тэй лөө. Хамгаалтаа үүсгээрэй. На Индиан ч бүр үхэж байгаа юм шиг шүү дээ шүү. Нөгөө нэг хачин Индиан 8 гэнэ. Индиан хайч уу? Би бол зүгээр тэрэл юм. Би бол зүгээр kill штэ. Манай устгаж. Мань бол kill эндээ л гарна. Oh my. Oh my God. За үнэлж байгаа л нам уудаа өвгөн учраас. Эсрэг багийн өлөн баачка тэнцэрээ сууж байгаа юм одоо. Ээ. Янз нэг kill. Одоо энэ гараад ирнэ, тэгэнгүүт нь л Йоо, энэ эсрэг баг аймар мэргэн гар байна тий. Энэ байдлаар манайх гусуулах юм шүү дээ. Үгүй манайх гусна. Гусцоо. Хангалттай. Гусцоо. Бичлэг 14 минутын. Аа яах вэ? Юу нь бол дэжгүй болчтой шүү дээ. Үргэлжлүүлэх юм бичлэгээ. Энэ чи яадаг хотор билээ? За нэг л тоглолч. За бичлэгээ дуусгая. Дараагийн бичлэг дээр аймар гарууд орж ирэх ба. Би өөрөө ч гэсэн хувьдаа тоглоно. Энэ баатраар хэдүүлээ тоглож үзсэнгүй. За, энэгээр тоглоно. Аа, буддаг шүршдэг баатар. Оо, за шууд ингэж гарч ороод ингэж хараад шүршээл. Аа, энэ нөгөө шүршдэг буутай ижлэх юм Counter Strike. Ядаа ямар хамаа намайг шүршдэг юм бэ? Тэр нь жоохон тэнэг. Шүршдэг буу ч гэсэн ядаж л жоохон ониотой. Энэ болонгуут зүгээр л хамаа намайг шүршээд байгаа юм. Угаасаа энэ дээр онилох гэж байхгүй л дээ. Гэхдээ ядаж л бусдад нь арай гайгүй. Гэснээ энэ бол зүгээр яг л Counter Strike-аас санаа авсан тоглоом. Миний хувьд бол чи энэ баатар нь л өөрөө Counter Strike-аас санаа авсан. За, энэ үргээ одоо бичлэгээ дуусгая даа. Тоглолтын дундуу дуусгаж байгаад уучлаарай. Гэхдээ өөр аргагүй хийсэнгүй. Ажи энэ өвгөн божиг алчих. Оо, анда. Ончр кэл юм орныг хийгээд байгаа юм. За, яг тэгчих шиг байна. За, энэгээр бичлэгээ дуусгая. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя үзэгчдээ. Лайк болон subscribe дараарай. Дөнгөж сая суугаа эхлүүлж байгаа болохоор.